Тэмэрлэг тэнгэрлэг цаг залбаа хүний дээд хиймэр хайртай аав цэвэн мэдийн бархастай альдан дэлхийд ирсэн баяр өдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргье гэж аавтайгаа дэндүү адилхан охин Бархасын гэгээн Заяагаас. Байн сайн байна уу? Сайхан үлчиж байна уу та? За, энэ дэлгэр сайхан өдрийн мэндийг хүргэе. Бархас гэж хүн мөн үү та? Мөн байна. За, тандаа өнөөдрийн энэ өлзийн ерөөлт өдөр өвлийн тэргүүн сарын шинийн 16-ны баяр жаргалын балжин энэ сайхан өдрөөр орчлон хорвоод хүмүүн зээг болон мэндэлсэн хүндэтэй сайхан баяр төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэндийг хүргэе. За, баярлалаа. За, гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаамаа. Тэгээд өнөөдрийн энэ өлзийн ерөөлт өдөрт тань энэ сайхан гэгээлэг баярт өдөрт тань зориулсан баярын бэлэг мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Та минь таамаглаж байгаа хүн байна уу? Таамаглаж байгаа байгаа. За, өглөө мандах нар шиг, өөдөн ассан гал шиг, өрх гэргийн тэргүүн өөдрөг үзэлтэй аав минь ээ. Айл гэрийн эзэн, амгалан тайван ноён нуруу, агт морьдын хань адууны хийморьтой аав минь. Дэндүү сайхан заяа, дулаан нөмөртэй уул, дэргэдэх бүгдэнд гийсэн дэлхийн дайтай нар уул аав танд хайртай шүү. Хайртай аавдаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Өнөөгийн би болж өсөхөд таны хайр, түшиг, ухаан бүх зүйл минь байсан шүү. Бүх зүйл тань хамгийн чухал шүү аав аа. Та миний амьдралын хамгийн хүчтэй, хамгийн зөөлөн хүн. Охин нь үргэлж танаараа бахархаж хайрлаж явдаг шүү. Таны минь инээмсэглэл миний хамгийн том баяр баясгалан юм шүү аав аа. Аавынхаа нэрийг үргэлж өндөр өргөж явах болно. Аавдаа аз жаргал эрүүлэх инээд баяслаар дүүрэн байхыг хүсэн ерөөе. Төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Маш ихээр хайртай. Та минь эрүүл саруул сайхан энх явж мөнгө жаргаж урт насалж удаан жаргаарай. Хорвоогийн гайхамшиг аавдаа маш ихээр хайртай. Танийгаа хүндэтгэсэн аавтайгаа дэндүү адилхан охин Бархсын гэгээн Заяагаас хангар бахархал аав цэвэн мэдийн Бархасдаа гэсэн хүндэтгэл ирсэн байна. Оо, баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. Та минь хайртай эрхэм үргэлжлэл охиндоо зориулан хэлэх сэтгэлийн тань үгийг энэ л мөчид сонсъё. За, охиндоо хайртай шүү. Тэгээд аж амьдрал нь сайн сайхан байх болтугай гэж байна. За, тэгэлгүй яах вэ, тэгээд хангар сайхан бахархал аавдаа маш ихээр хайртай шүү гээд хайртай өрөөсөн тандаа бас сайхан дуун цацлаар энэ сайхан төрсөн өдрийг нь мэлааж сайхан дуун цацлаар бэлэг барьж байна. Та минь харин утсаа салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн шимтэн сонсоорой. За. За. Аавын минь бүрт уран багтдаг. Амжилт хэлэх үг багтдаг. Аавын минь бүрт хайр багтдаг, амьдрал дүүргэх шагнал байдаг шүү аав аа. Үргэлж охиныхоо төлөө байдагт, үргэлж халуун хайрын харамгүй өгч байдагт баярлалаа. Охин нь тандаа хайртай шүү. Төрсөн өдрийн мэнд аав аа. Төрсөн өдрийн баярын мэнд хүргэе аав аа. Дандаа хайртай гэж хэлж чаддаггүй ч гэсэн сэтгэл зүрхэнд минь хамгийн том зайг нь та минь эзэлдэг юм шүү. Хязгааргүй их тэвчээр хаан ухааныг нь охин нь дандаа шүтэж хүндэтгэж явдаг шүү аава. Ааваа охин нь таныхаа халуун зүрхний үерэл хайр гунигийг тань хүртэл үрэлсэн аавын тухай шүлэг тийм олон байдаггүй ч ачлал таны минь сайхныг амьдрал өөрөө хэлээд өгдөг болохоор тэр биз ээ. Хайртай гэдэг үгийг үргэлж хэлдэггүй ч гэлээ харцны тань дулаан элчээр би мэдэрдэг юм аа ааваа. Дэндүү сайхан аавтай болохоор дутагдах зүйлгүй амьдарч тэврүүн энэл насандаа дэндүү азтай хүн юм аа би. Олонний итгэлийг хүртсэн онцгой хүн бол миний лав ажилтал аав та Америкийнхаа халамжит нөхөр алаг үрсийнхэн бурхан аав ачлалт аав ээжийнхээ хайртай хүү ахан дүүсийнхээ нөмөр нөөлөг болсон аавдаа төрсөн өдрийн баярыг минь хүргэе. Үргэлж ерсийнхээ дэргэд эрүүл энх байж өмөг түшиг болж нар шиг гэрэлтэж урт наслаарай. Танд маш ихээр хайртай шүү ааваа. Бага хаан газар холдох төдийд л санадаг шүү таныгаа. За тэгээ сайн сайхан бүхний дээдийг танд болон таны амьдрал гэр бүл уюутам хайртай бүхэнд хүндэтгэн ерөөн хүсье. Та мань дурсамж дүүрэн сайхан баярлаараа. Баяртай. Аа маш баярлалаа. Баяртай. За сэтгэлийн сайхан бэлгийг эрхэмлэн дээдлэн зориулсан эрхэмсэг үргэлжлэл охинд нь охиных нь гэр бүл амьдрал хайртай бүхэнд бас орчлон хорвоогийн онцгой тэгш жаргал бүхнийг дээдлэн хүндэтгэн байж хүсье.